Victoria's Secret брэнд 1977 онд үүсгэн байгуулагдсан. Тус брендийг Америкийн бизнесмен Roy Raymond үүсгэн байгуулсан бөгөөд нэрийг нь Английн хатан хаан Victoria болон эмэгтэй хүний нууц хэсэг болох дотор утасны хэсгийг Элтхэн Secret гэсэн үгсийг хослуулан өгсөн юм. Victoria's Secret-ийн хамгийн анхны загварын шоу 1995 онд зохион байгуулагдсан ба тэр цагаас эхлэн жил бүр дэлхийд даяар хамгийн хүлээлттэй загварын шоуны нэг болж чадсан. Загвар өмсөгчдийг Angel гэж нэрлэж, модельуудыг зөвхөн загвар өмсөгч бус харин брендийн нүүр царай, гоо үцэглэнгийн бэлэг тэмдэг гэж үздэг байлаа. Загварын шоуны гол загвар буюу Fantasy Bra гэх хоёрын зориулалттай үнэт эрдэнийн чулуугаар чимгэлсэн дотор хувцсыг 1996 онд анх Claudia Schiffer өмссөн бөгөөд тус загвар нь 1 сая Америк доллар буюу 3 тэрбум 600 сая төгрөгөөр худалдаалагдсан байна. Цаашдаа энэхүү үнэ улам өсөж 2000 онд Gisele Bündchen өмссөн Red Hot Fantasy Bra 15 сая Америк доллар буюу 54 тэрбум төгрөгөөр худалдаалагдаж Guinness-ийн рекорд тогтоожээ. Шоуны өмнө тусгай хамгаалалттай Сейфэнд 24 цагийн турш харуул хамгаалалттай байлгадаг байжээ. 2010-ад оноос эхлэн тус шоу нь өндөр туранхай, бодит бус биеийн стандартыг тогтоож түүнийг сурталчилж байна гэх шүүмжлэл дагуулж байхтай зэрэгцэн. Тухайн үеийн захирал нь энэхүү шоунд трансгендер модель орж болохгүй гэж хэлсэн ярилцлагаас болж ялгуурлан гадуурхлаа хэмээн нийгэм улам хүзэн ядах болсон. Гэтэл 2019 онд 100 гаруй модельуд тайзан дээр алхахын тулд хийгддэг захирлуудын бэлгийн дарамт модельүүдийн биеийг үнэлүүлэх хэд хатуу хоолны дэглэм байж боломгүй шаардлагууд хүчирхийллийг зогсоохыг шаардаж нийгэмч үүнтэй санал нэгдэн томоохон шүүмжлэл эсэргүүцэлтэй тулгарснаар энэхүү загварын шоуг зогсоосон боловч 2024 онд 6 жилийн дараа эргэн ирж үзэгчдийн хүсэлтэд тулгуурлан биеийн хэлбэр арьсны өндөр нам жин ялгалгүй бүх эмэгтэйчүүд эрэгтэйгш байдал болон хүйсийн эрэгтэйгш байдлыг илэрхийлсэн трансгендер модельүүдийг оролцуулсан шоу болсон билээ. Гэсэн ч энэ өөрчлөлт нь дахин маргаан дагуулж олон үзэгч хуучин Victoria's Secret-ийн гялалзаж намирсан ус өндөр стандартын моделийн биеийг үгүйлж хуучны төгс гоо үцэглэнг эргэн хүсэж байна гэж шүүмжилсэн юм. Ингээд эргэн ирснээсээ хойших 2 дахь жилийн Victoria's Secret 2025 оны 10 дугаар сарын 15-нд Нью-Йоркийн Бруклин хотод зохион байгуулагдав. Энэ жилийн тайз нь 30-аас 40 метрөөр 10-аас 15 метр өргөн бүрэн LED дэлгэцтэй төвдөө дугуй хэлбэрийн гол тайзтай байлаа. 2025 оны шоуг нээсэн эхний хэсэг болох Шинэ түүх, шинжлэл өөрчлөлтүүд эхэллээ хэмээн үүний илэрхийлэл болгож 9 сартай жирэмсэн Jasmine түүхс нээсэн ба энэ нь олон нийтэд ихээхэн таалагдлаа. 2 дугаар хэсэг нь хүсэл тэмүүлэл өөртөө итгэх итгэл эмэгтэйлэг дур булаан байдлыг илтгэж шинэ үеийн артист Madison Beer-ийн Make You Mine дуугаар эхэлсэн нь дууны утга болоод агуулга нь яг тохирсон санагдсан. Харин шоуны онцлог үйл явдлуудаас дурдвал Euphoria цувралын Катын дүрээр алдаршсан Barbie Pereira ихээхэн жин хасаж шин дүр төрхөөр гарч ирсэн нь олныг шуугуулад амжсан юм. Эмэгтэй сагсан бөмбөгийн тамирчин Angel Reese, Америкийн гимнастикч Suni Lee болон алдарт мемний эзэн инфлюенсер Queen Blackwell нар загвар өмсөгчийн замналаа эхлүүлж Victoria's Secret-ийн Angel болон алхжээ. 3 дугаар хэсэг нь залуу үеийнхэнд зориулсан